За танилцуулга байхгүй мэн. За. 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 Өнөөдөр эдийн засгийн хямралтай холбоотойгоор иргэдийн орлогод хамгийн их нөлөөлдөг нөөтийн албан татврыг 10% байсныг 5% болгох хуулийн төслийг одоо санаачилсан байгаа. Тэгэхээр ялангуяа хөгжиж байгаа орнууд мөн түүнчлэн Азийн орнуудын одоо нэмэгдсэн өртгийн албан татврын дундаж бол 6% байдаг. Тэгэхээр энэ өнөөдрийн энэ хүндрэлтэй үед бол энэ нөөтийн татвар бол яг иргэдийн орлогод бол шууд нөлөөлж байгаа. Тийм учраас ялангуяа 5% босноор нөөтийн төлөгч иргэдийн татврын бааз суурь одоо нэмэгдэх ийм одоо сайн үр дүн авчрах юм байна. А ер нь бол нөөтийн татврын хуулийг хэрэгжүүлж 5% болгосноор захиргааны зардал бол нэг ойролцоогоор 6 тэрбум орчим төгрөгийн зардал нэмэгдэж байгаа. Энд бол бүртгэлийн баазыг өргөдөх захиргааны зардал гаргах ийм одоо асуудал байгаа. Тэгэхээр өнөөдрийн байдлаар бол Монгол улсад 180 мянган аж ахуй нэгж үйл ажиллагаа байдгийн 90 мянган одоо тайлан гаргадаг, үлдсэн нь одоо X тайлан гаргадаг. Үүнээс одоо 40 мянган аж ахуй нэгж нь бол нэмэгдсэн өртгийн албан татврыг төлдөг байгаа. Нөөтийн татврыг 5% болгосноор энэ аж ахуй нэгжүүд бол 60 мянга болж өсөх, мөн түүнчлэн одоо хөдөө орнуудтай зах бусад газрууд дахь нөөтийн одоо тайлан өгдөг иргэн аж ахуй нэгж нэмэгдэх ийм одоо судалгаа гарч байгаа. Их хурлын гишүүд та бүхнийг Улсын хурлын гишүүн Б Прүвдуржийн өргөн барьсан нөөтийн татврыг 5% болгох хуулийн төслийг хилцэж шийдвэрж өгөхийг хүсье. За, төсвийн байгуулалтын санал төгөлтийг Улсын хурлын гишүүн Ганзүргийн Тэмүүлэн эзэн Жигсааны танхимаас танилцуулна.